Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Сор ганц Бурхан өөрөө 5. Бурхны ариун байдал 2. Бурхны ариун байдал нь танил сэдэв байж болох ч яриад үзэхээр зарим хүнд жаахан хийсвэр болж агуулга нь жаахан гүнзгий байж магадгүй сэдэв юм. Яагаад гэвэл урд нь хүмүүс энэ сэдвийн бодит талтай бараг харьцаж байгаагүй. Гэхдээ санаа зовох хэрэггүй. Бид аажмаар явж Бурхны ариун байдал гэж юу болохыг ойлгоход чинь би туслах болно. Хэн нэгний ямар шүү хүн бэ гэдгийг ойлгохын тулд хийдэг зүйл, үйлдэлийнх нь үр дүнг хар. Тэгвэл тухайн хүний мөн чанарыг харж чадна. Ингэж хэлж болох уу? Болно. Тэгвэл эхлээд энэ өнцгөөс Бурхны ариун байдлын талаар нөхөрлөцгөөе. Сатаны мөн чанар ёрын муу байдаг гэж хэлж болох тул хүнд чиглэсэн сатаны үйлдэл нь хүнийг зогсолтгүй завхруулах явдал байж ирлээ. Сатан ёрын муу учраас түүний завхруулсан хүмүүс ёрын муу гэдэг нь гарцаагүй. Тийм биз? Сатан ёрын муу. Гэхдээ түүний завхруулсан хүн ариун байж магадгүй гэж хэлэх үү? Тэгвэл хөгийн хэрэг болно биз дээ? Тийм зүйл байж болно гэж үү? Болохгүй. Иймээс энэ тухайд ингэж бүү бод. Сатан ёрын муу бөгөөд түүний ёрын муу байдалд мөн чанарын болон бодиттой тал аль аль нь бий. Энэ зүгээр ч нэг хоосон үг биш. Бид сатаныг гүжирдэх гээгүй. Харин гагцхүү үнэн ба бодит байдлын тухай нөхөрлөж байна. Энэ сэдвийн бодит байдлын талаар нөхөрлөх нь зарим нэг хүн эсвэл тодорхой нэг бүлэг хүмүүсийг эмзэглүүлж магадгүй ч үүнд ямарваа хорлонд санаа байхгүй. Өнөөдөр та нар үүнийг сонсоод жаахан тавгүйтэж магад. Гэвч үүнийг хүлээн зөвшөөрөх өдөр удахгүй ирэхэд өөрсдийгөө та нар жигших бөгөөд өнөөдөр ярьсан зүйл маань та нарт маш их хэрэгтэй, тун их үнд цэнтэй гэдгийг мэдэрнэ. Сатаны мөн чанар ёрын муу байдаг тул сатаны үйлдэлийн үр дүн гарцаагүй ёрын муу байдаг. Эсвэл ятаж ёрын муутай нь холбоотой байдаг гэж хэлж болох уу? Болно. Тэгвэл сатан хүмүүсийг хэрхэн завхруулдаг вэ? Дэлхийн ертөнцид болон хүн төрлөختний дунд сатаны хийдэг ёрын муугийн дотроос тухайлсан ямар тал нь хүмүүст илэрхий ойлгомжтой байдаг вэ? Та нар энэ талаар урд нь бодож үзэж байсан уу? Энэ тухайд та нар нэг их бодоогүй байж магадтал би хэдэн гол асуудлыг хөндөе. Сатаны дэвшүүлдэг хойслын онлын талаар хүн бүр мэднэ. Тийм биз? Энэ салбарын мэдлэгийг хүмүүс судалдаг биз дээ? Тийм ээ. Тэгвэл сатан хүнийг завхруулахын тулд эхлээд эрдэм мэдлэгийг ашигладаг бөгөөд өөрийн сатанлаг арга барилыг ашиглан хүнд мэдлэг олгодог. Дараа нь тэр шинжлэх ухааныг ашиглан хүнийг завхруулж эрдэм мэдлэг, шинжлэх ухаан, нууцлаг асуудлууд болон хүмүүсийн судлахыг хүсдэг зүйлсийн тухай сонирхлыг нь өдөөдөг. Хүнийг завхруулахад ашигладаг дараачийн зүйлс нь уламжлалт соёл, мухар сүсэг бөгөөд үүний дараа нийгмийн хандлага байдаг. Эдгээр нь бүгд хүмүүсийн өдөр тутмын амьдралд тохиолддог хүмүүстэй ойр оршдог зүйлс юм. Тэдгээр нь бүгд хүмүүсийн хардаг, сонсдог, хүрдэг,
мэдэрдэг зүйлтэй холбоотой байдаг. Хүн болгон эдгээр зүйлээр хүрээлүүлэн амьдардаг бөгөөд өөрөө хүслээж эдгээрээс ангиж ирч чөлөөлөгдөж чаддаггүй гэж хэлж болно. Эдгээр зүйлтэй тулгараад хүн төрлөختөн арга мөхөсдөх агаад нөлөөнд нь автаж халдвар авч хяналт хүлээсэнд нь орхоос өөр яаж ч чаддаггүй. Хүн тэдгээрээс мултрахад хүчин мөхөсддөг. 1. Сатан хүнийг завхруулахад эрдэм мэдлэгийг хэрхэн ашигладаг тухай. Эхлээд эрдэм мэдлэгийн талаар ярилцъя. Эрдэм мэдлэгийг хүн бүр эерэг зүйл гэж үздэгөө. Хүмүүс наад зах нь эрдэм мэдлэг гэх үгийг сөрөг гэхээс эерэг утгатай гэж боддог. Тэгвэл Сатан хүнийг завхруулахдаа эрдэм мэдлэгийг ашигладаг гэж бид энд яагаад дурдах болов? Хувьслын онол нь эрдэм мэдлэгийн нэг тал босоо. Ньютоны шинжлэх ухааны хууль нь эрдэм мэдлэгийн нэг хэсэг босоо. Газар дэлхийн таталцлын хүчич мөн эрдэм мэдлэгийн нэг хэсэг. Тийм биз? Тийм ээ. Тэгвэл хүн төрлөختнийг завхруулахад Сатаны ашигладаг зүйлсийн дунд яагаад эрдэм мэдлэгийг жагсаасан байна вэ? Та нар энэ тухайд юу гэж бодож байна? Эрдэм мэдлэгт өчүүхэн төдийч болов үнэн байдаг гэж үү? Байхгүй. Тэгвэл эрдэм мэдлэг ямар мөн чанартай вэ? Хүн олж авдаг бүх эрдэм мэдлэгээ юунд үндэслэн сурдаг вэ? Хувьслын онолд үндэслэдэг үү? Хүн төрлөختний судалгаа шинжилгээгээр олж авсан мэдлэг үүний нэгдсэн дүгнэлт нь бурхангүй үзэлд суурилсан байдаг босуу. Энэхүү эрдэм мэдлэгийн аль нэг нь бурхантай холбоотой юу? Бурханыг шүтэн мөргөхтэй холбоотой юу? Үнэнтэй холбоотой юу? Үгүй. Тэгвэл Сатан хүнийг завхруулахад эрдэм мэдлэгийг хэрхэн ашигладаг вэ? Энэхүү эрдэм мэдлэгийн аль нь ч бурханыг шүтэн мөргөхтэй холбоогүй, үнэнтэй холбоогүй байдаг гэж би сая хэллээ. Зарим хүн энэ тухайд эрдэм мэдлэг үнэнтэй ямар ч холбоогүй байж болох ч хүмүүсийг бас завхруулдаггүй шүү дээ гэж боддог. Та нар энэ тухайд ямар бодолтой байна? Хүн аз жаргалаа хоёр гараараа бүтээх ёстой гэж эрдэм мэдлэг чамд заасан уу? Хүн хувь заяагаа өөрөө удирддаг гэж эрдэм мэдлэг чамд заасан уу? Тийм ээ. Энэ ямар гэж яриа вэ? Хий дими яриа. Яг зөв. Хий дими яриа шүү дээ. Мэдлэг бол хэлэлцэхэд ээдрээтэй сэдэв. Чи эрдэм мэдлэгийн салбар нь зүгээр л мэдлэгээс цаашгүй гэж хэлж магаад. Энэ нь бурханыг шүтэн мөргөхөд тулгуурлахгүй. Бурхан бүх зүйлийг бүтээсэн гэдгийг ойлгохгүйгээр сурдаг эрдэм мэдлэгийн салбар юм. Хүмүүс ийм төрлийн мэдлэгт суралцах үедээ Бурхан бүх зүйлд дээд эрх барьдгийг ойлгодоггүй. Мөн Бурхан бүх зүйлийг хариуцаж удирдах байгааг хардаггүй. Харин тэд гагцхүү эрдэм мэдлэгийн тэр салбараа эцэс төгсгөлгүй судалж шинжлэн эрдэм мэдлэгт үндэслэсэн хариулт хайдаг. Гэвч хүмүүс Бурханд итгэхийн оронд зөвхөн судлахаар эрэлхийлбэл жинхэнэ хариултыг хэзээч олохгүй гэдэг нь үнэн биз дээ. Эрдэм мэдлэг гагцхүү ам амжиргаа, ажил, орлого өгч чамайг өлмөн зэлмэн явуулахгүй. Гэвч эрдэм мэдлэг чамайг хэзээч Бурханыг шүтэн мөрөгдөг болгохгүй. Мөн ёрын муугаас хол байлгахгүй. Эрдэм мэдлэгийг судлах тусам Бурханы эсрэг тэрслэх,
Бурхныг судалгаандаа хамруулах, Бурхныг сорж эсэргүүцэх хүсэл төрнө. Тэгвэл одоо эрдэм мэдлэг хүмүүст юу зааж байгааг бид харж байна вэ? Үүний заадаг бүхэн нь сатааны гүн ухаан байдаг. Завхарсан хүмүүсийн дунд сатааны түгээн дэлгэрүүлсэн амьд үлдэх тухай гүн ухаан, дүрм журм үнэнтэй ямар нэг холбоотой юу? Үнэнтэй огт холбоогүй. Чухамдаа үнний эсрэг байдаг. Амьдрал бол хөдөлгөөн. Өсөх гэдэг яолж болдоггүй өвчин гэж хүмүүс байнга хэлдэг. Эдгээр зүйрүг юу вэ? Эдгээр нь төөрөгдөл бөгөөд эдгээрийг сонсох үед ой гутах мэдрэмж төрдөг. Сатан хүнийг завхруулахад эрдэм мэдлэгийг хэрхэн хэрэгэлдэг тухай хүн болгон багцаалсан ойлголттой байх. Хүний эрдэм мэдлэг гэгчид сатан амьдралын гүн ухаан, бодол сэтгэлгээнийхэн нилээд ихийг шингээсэн. Сатан ийм зүйл хийснээр сэтгэлгээ, гүн ухаан, үзэл бодлыг нь хүн хүлээн авч улмаар Бурхны оршин тогтнол бүх зүйл хүний хувь заяандах Бурхны ноёрхлыг үгүйсгэх боломж бүрддэг. Иймээс хүн хичээл сурлагаа ахиулж улам их мэдлэгтэй болох тусам Бурхны оршин тогтнол түүнд тодорхойгүй болсон мэт санагддаг бөгөөд Бурхны оршин тогтнолыг бүр мэдрэхээ болж ч магад. Сатан хүний оюун санаанд үзэл, бодол, санаа нэмэх явцдаа хүнийг завхруулсан босоо. Тийм ээ. Одоо хүн юунд үндэслэн амьдардаг вэ? Үнэхээр энэ эрдэм мэдлэгт үндэслэн амьдарч байна уу? Үгүй. Энэхүү эрдэм мэдлэг дотор нуугдсан сатааны үзэл бодол, гүн ухаанд үндэслэн амьдарч байна. Сатан хүнийг завхруулах явдлын салшгүй хэсэг энд өрнөдөг бөгөөд хүнийг завхруулах сатааны зорилго хийгээд арга барил энэ билээ. Эхлээд эрдэм мэдлэгийн хамгийн өнгөцгөн талыг хөндөй. Хэлний дүрм, үгс хүнийг завхруулах чадвартай юу? Үг хүмүүсийг завхруулж чадах уу? Чадахгүй. Үг хүнийг завхруулдаггүй. Үг бол хүний ярианд ашиглагддаг хэрэглүүр. Мөн хүмүүс Бурхантай харилцдаг хэрэгсэл төдийгүй өнөөдөр Бурхан үг хэлээр хүмүүстэй харилцаж байгаа билээ. Тэдгээр нь хэрэглүүр, хэрэгцээ юм. Нэг дээр нэгийг нэмбэл 2, 2 2-ын 4. Энэ нь мэдлэг босоо. Гэхдээ энэ чамайг завхруулж чадах уу? Энэ бол нийтлэг мэдлэг. Тогтсон хэв маяг тул хүмүүсийг завхруулж чаддаггүй. Тэгвэл ямар төрлийн мэдлэг хүмүүсийг завхруулдаг вэ? Завхруулдаг мэдлэг нь сатааны үзэл бодолтой холилдсон мэдлэг юм. Сатан эдгээр үзэл бодлыг эрдэм мэдлэгээр дамжуулан хүн төрлөختөнд шингээхээр эрэлхийлдэг. Жишээ нь нийтлэлд бичигдсэн үгс ямар ч асуудалгүй. Харин нийтлэлч тухайн нийтлэлийг бичихтээ агуулж байсан үзэл бодол, санаа зорилго, түүнчлэн бодлынх нь агуулгад асуудал оршдог. Эдгээр нь сүнсний зүйл бөгөөд хүмүүсийг завхруулах чадвартай. Жишээ нь чи телевизийн нэвтрүүлэг үзэж байлаа гэхэд тухайн нэвтрүүлгийн ямар шүү зүйл хүмүүсийн үзэл бодлыг өөрчилж болох вэ? Уран бүтээлчдийн хэлсэн зүйл, үг өөрөө хүмүүсийг завхруулж чадах уу? Чадахгүй. Ямар төрлийн зүйл хүмүүсийг завхруулах вэ? Найруулагчийн үзэл бодлыг төлөөлөх нэвтрүүлгийн гол санаа, агуулга
хүмүүсийг завхруулна. Эдгээр үзэл бодолд агуулгдсан мэдээлэл хүмүүсийн зүрх сэтгэл, оюун санааг эргүүлж чадна. Тийм биз дээ. Сатан хүмүүсийг завхруулахын тулд эрдэм мэдлэгийг ашигладаг талаар хэлэлцэхдээ юу гэж хэлээд байгааг минь одоо та нар мэдлээ. Үүнийг буруугаар ойлгохгүй биз? Тэгэхээр дараачийн удаад чи зохиол, нийтлэл унших үедээ бичсэн үгэнд илэрхийлэгдсэн бодол хүн төрлөختнийг завхруулж байна уу? Хүн төрлөختөнд хувь нэмэр оруулж байна уу гэдгийг үнэлж чадах уу? Тийм ээ, бага хэмжээнд чадна. Энэ бол шууд амархан ойлгогдох зүйл биш бөгөөд аажмаар судалж туулах ёстой зүйл юм. Жишээ нь эрдэм мэдлэгийн нэг салбарыг судалж сурч байхад тухайн эрдэм мэдлэгийн зарим эерэг тал нь тус салбарын талаарх зарим ерөнхий мэдлэгийг ойлгоход тус болохын зэрэгцээ хүмүүс юунаас зайлсхийх ёстойг мэдэх боломж олгож болох юм. Тухайлбал цахилгааныг аваад үз. Энэ нь мэдлэгийн нэг талбар биз дээ. Хүмүүс тогонд зохиулж гэмтэж болно гэдгийг мэдээгүй бол чи мэдлэггүй байх босоо. Харин мэдлэгийн энэ талбарыг ойлгомогцоо чи цахилгаан гүйдэлтэй биетэд гар хүрэхдээ хайн хандахгүй бөгөөд цахилгааныг хэрхэн хэрэглэхээ мэднэ. Энэ хоёр хоёулаа эерэг зүйлс юм. Эрдэм мэдлэг хүмүүсийг хэрхэн завхруулдаг тухайд юу хэлэлцэж байсныг та нар одоо тодорхой ойлгов уу? Хэрв ойлгосон бол энэ тухай цааш ярихгүй. Учир нь дэлхийн ертөнцид олон төрлийн мэдлэгийг судалдаг бөгөөд та нар тэдгээрийг өөрсдөө яаралгүй ялгаж салгах ёстой. 2. Сатан хүнийг завхруулахад шинжлэх ухааныг хэрхэн ашигладаг тухай. Шинжлэх ухаан гэж юу вэ? Хүн бүр оюун санаандаа шинжлэх ухааныг өндөр нэр төртэйгээр авч үзэн гүнзгий гэж тооцдог босоо. Шинжлэх ухааныг дурдах үед хүмүүс энэ нь эгэл хүмүүсийн хүрч чадахгүй зүйл, эрдэмтэн судлаачид, шинжээчдийн л хөндөж болох сэдэв. Энэ нь жирийн ард түмэн бидэнтэй ямар ч хамаагүй гэж боддог босоо. Шинжлэх ухаан жирийн хүмүүст хамаатай юу? Хамаатай. Сатан хүмүүсийг завхруулахын тулд шинжлэх ухааныг хэрхэн ашигладаг вэ? Энд бид хэлэлцүүлэхдээ хүмүүсийн амьдралд байнга тулгардаг зүйлсийн тухай л ярьж, бусад асуудлыг анхааралгүй орхий. Ген гэж үгүй. Та нар энэ тухай сонсож байсан уу? Энэ нэр томьёог бүгд мэднэ үстэй. Генийг шинжлэх ухаанаар олж нээсэн босоо. Ген гэдэг нь хүмүүст яг юу гэсэн утгатай вэ? Үүнээс болж хүмүүс биеийг нууцлах зүйл гэж боддог босоо. Энэ сэдвийг танилцуулах үед улам их нарийн ширээнийг мэдъе гэж хүсэх зарим хүн тэр дундаа сониуч нөхөд байх босоо. Энэхүү сониуч хүмүүс энэ сэдвт эрч хүчээ төвлөрүүлж өөр хийх юмгүй байх үедээ энэ талаар илүү нарийн ширээнийг олж мэдхээр ном тохимол интернетээс мэдээлэл хайх болно. Шинжлэх ухаан гэж юу вэ? Энгийнээр хэлбэл шинжлэх ухаан гэдэг нь хүмүүсийн сониучрахдаг, үл мэдэгдэх, Бурхны хэлж өгөөгүй зүйлсийн талаарх үзэл бодол, онол юм. Шинжлэх ухаан нь хүмүүсийн судлахыг хүсдэг нууцуудын талаарх үзэл бодол, онол байлаа. Шинжлэх ухаан ямар хамрах хүрээтэй вэ? Шинжлэх ухаан бүх зүйлийг хамардаг гэж хэлж болох ч хүн
шинжлэх ухааны ажлыг хэрхэн хийдэг вэ? Судалгаагаар хийдэг үү? Эдгээр зүйлийн нарийн ширээн, хууль дүрмийг судлаад дараа нь үнэмшилтэй онол гаргаж улмаар хүн болгонд энэ эрдэмтэд үнэхээр сүрхий юм. Ийм зүйлийг ойлгохгүйц маш их мэдлэгтэй юм гэж бодогдуулах явдал шинжлэх ухаанд багтдаг. Хүмүүс эрдэмтдийг маш их биширдэг, тийм биз? Шинжлэх ухаан судалдаг хүмүүс ямар үзэл бодолтой байдаг вэ? Орчлон ертөнцийг судлая, сонирхдаг салбарынхаа нууцлаг зүйлсийг судлая гэж тэд хүсдэг босоо. Үүнээс эцэст нь ямар үр дүн гардаг вэ? Зарим шинжлэх ухаанд хүмүүс таамгаар дүгнэлт гаргадаг бол бусд нь хүний туршилгад тулгуурлан дүгнэлт хийдэг. Мөн шинжлэх ухааны өөр салбаруудад хүмүүс туршлага, түүхэн болон суурь нөхцөл байдлын ажиглалтад үндэслэн дүгнэлтэд хүрдэг. Тийм биз дээ. Тэгвэл шинжлэх ухаан хүмүүсийн төлөө юу хийдэг юм бэ? Шинжлэх ухаан гагцхүү биет ертөнц дэх биетүүдийг хүмүүст харуулж, хүний сониуч занг хангадаг хэдий ч бүх зүйл дээр Бурхан ноёрхдог хуулийг хүнд ойлгуулж чаддаггүй. Хүн шинжлэх ухаанаас хариулт олох мэт болдогч тэдгээр хариулт онцгой мэт байдаг бөгөөд ердөөл төр зүрийн сэтгэл ханамж авчирдаг нь хүний зүрх сэтгэлийг материалын ертөнцид хорих үүргэл гүйцэтгэдэг. Хүн шинжлэх ухаанаас хариулт авсан гэж боддог тул ямар ч асуудал гарлаа гэсэн тухайн асуудлыг нотолж хүлээн зөвшөөрөхдөө шинжлэх ухааны үзэл санаанд тулгуурладаг. Хүний зүрх сэтгэл шинжлэх ухаанд эзэмдүүлж уруу татагдсаар Бурхныг мэдий, Бурхныг шүтэн мөргөй, бүх зүйл Бурханаас гардаг. Мөн хүн Бурханаас хариулт хүсэх ёстой гэдэгт итгэе гэж бодхоо байдаг. Тийм биз дээ? Хүн шинжлэх ухаанд итгэх тусмаа улам утгагүй болж бүх зүйлд шинжлэх ухаанч шийдэлвэ. Судалгаа бүхнийг шийдвэрлэж чадна гэж итгэдэг. Тэд Бурхныг ирж хайдаггүй. Бурхан бий гэдэгт итгэдэггүй. Тэрч байтугай Бурхныг олон жил дагсан зарим хүн генетхэн явж очиод нингийн талаар судалж асуудалд хариулт олохын тулд мэдээлэл хайх болно. Ийм хүмүүс аливаа асуудлыг үнний өнцгөөс хардаггүй бөгөөд ихэнх тохиолдолд шинжлэх ухаанч бодол, мэдлэг, шинжлэх ухаанч шийдэл тулгуурлан асуудлыг шийдвэрлэх хүсэлтэй байдаг. Тэд Бурханд найддаггүй. Бурхныг мөн ирж хайдаггүй. Ийм хүмүүсийн зүрх сэтгэлд Бурхан бий юу? Байхгүй. Тэрч бүхэл зарим хүн шинжлэх ухаан судалдаг аргаараа Бурхныг судлахыг хүсдэг. Жишээлбэл хөвгч авдар зогссон уул руу очиж улмаар хөвгч авдрын оршин тогтнолыг нотолсон шашин судлаач олон бий. Гэхдээ тэд хөвгч авдрын харагдцаас Бурхны оршин тогтнолыг хардаггүй. Тэд гагцхүү үлгэр домог, түүхтэл итгэдэг. Энэ нь тэдний шинжлэх ухаанч судалгаа, материалын ертөнцийн судалгааны үр дүн юм. Хэрв чи бичил амь судлал, одон орон судлал, газар зүй гэх зэрэг материалын зүйлсийг судалбал Бурхан оршин тогтнож бүх зүйлд дээд ирэх барьдаг гэдгийг тодорхойлох үр дүнг хэзээж олохгүй. Тэгэхээр шинжлэх ухаан хүнд юу хийдэг вэ? Хүнийг Бурханаас холдуулдаг босоо. Бурхныг судалгаанд оруулахад хүргэдэг босоо. Бурхны оршин тогтнолд хүмүүсийг улам их эргэлзэхэд хүргэдэг босоо.
Тийм ээ. Тэгвэл Сатан хүнийг завхруулахад шинжлэх ухааныг хэрхэн ашиглахыг хүсдэг вэ? Шинжлэх ухааны дүгнэлт ашиглан хүмүүсийг хуурч, мэдээ алдуулж, битүүлэг хариулт ашиглан хүмүүсийн зүрх сэтгэлийг гартаа оруулж, улмаар тэднийг Бурхны оршин тогтнолыг эрж хайхгүй, үүнд итгэхгүй байхад хүргэдэг босуу. Тийм ээ. Иймээс би шинжлэх ухаан бол хүмүүсийг завхруулдаг Сатаны нэг арга гэж хэлдэг юм. 3. Сатан хүнийг завхруулахад уламжлалт соёлыг хэрхэн ашигладаг тухай. Уламжлалт соёлын нэг хэсэг гэж тооцогддог олон зүйл байдаг уу? Тийм ээ. Энэ уламжлалт соёл гэдэг нь ямар утгатай вэ? Зарим нь үүнийг өвөг дээдсээс уламжилж ирсэн гэж хэлж байна. Энэ бол нэг тал нь. Анхнаасаа амьдралын хэв маяг, зан заншил, үг хэллэг, дүрм журам нь гэр бүл, угсаатны бүлэг, тэрч байтугай бүхий л хүн төрлөختний дунд өвлөгдөж ирсэн бөгөөд хүмүүсийн бодолд шингэсэн байдаг. Хүмүүс эдгээрийг амьдралынх нь салшгүй хэсэг гэж үзэн дүрм журам гэж ханддаг бөгөөд тэдгээр нь өөрөө ам мэтээр дагаж мөрддөг. Үнэхээр л хүмүүс өвөг дээдсээс нь уламжилж ирсэн тул эдгээрийг хязээж өөрчилж орхихыг хүсдэггүй. Күнз, мензэс өвлөгдөж ирсэн зүйлс, хятадын дао, гүнзийн сургаалын хүмүүст зааж сургасан зүйлс гэх зэргээр хүмүүсийн яс маханд шингэсэн уламжлалт соёлын өөр талууд бий. Тийм биз дээ? Тийм ээ. Уламжлалт соёлд ямар зүйл багтдаг вэ? Хүмүүсийн тэмдэглэдэг баяр наадам багтдаг уу? Жишээ нь цагаан сар, Дэнлүүний баяр, шарил цэвэрлэх өдөр, лууд завны баяр, сүнсний баяр, намрын дунд сарын наадам гэх мэт. Өндөр наснууд тодорхой нас зоогосны ой, хүүхдүүд 1 сар хүрсэн эсвэл 100 хонсон өдрийг хүртэл зарим гэр бүлд тэмдэглэдэг. Эдгээр нь бүгд уламжлалт баяр наадам юм. Эдгээр баярын цаана уламжлалт соёл байдаг босоо. Уламжлалт соёлын гол цөм нь юу вэ? Энэ нь Бурхныг шүтэн мөргөхтэй холбоотой юу? Үннийг хэрэгжүүл гэж хүмүүст хэлэхтэй холбоотой юу? Бурханд өргөл өргөж, Бурхны тахилын ширээ рүү очиж, түүний сургаалыг сонсдог альва баяр наадам бий юу? Тийм баяр наадам байдаг уу? Байхгүй. Энэ бүх баяр наадмаар хүмүүс юу хийдэг вэ? Орчин үед эдгээрийг эдэж ууж, наргиж цэнгэх үйл явдал гэж үздэг. Уламжлалт соёлын цаана ямар их үсвэр байдаг вэ? Уламжлалт соёл хинээс гаралтай вэ? Сатанаас гаралтай. Уламжлалт соёл Сатанаас гардаг. Эдгээр уламжлалт баяр наадмын дүр зургийн цаана Сатан хүнд тодорхой зүйлсийг шингээдэг. Эдгээр зүйл нь юу вэ? Эдгээрийн нэг нь хүмүүст өвөг дээдсийг нь сануулгах явдал мөн үү? Жишээ нь шарил цэвэрлэх өдрөөр хүмүүс өвөг дээдсээ мартахгүй тулд шарилыг нь цэвэрлэж өвөг дээдстэй өргөл өргөдөг. Түүнчлэн Сатан хүмүүст эх оронч байхыг сануулдгийн нэг жишээ нь лууд завны баяр юм. Тэгвэл намрын дунд сарын наадам яадаг вэ? Гэр бүлийнхнийг цуглуулдаг. Гэр бүлийн цугларалтын цаад нөхцөл байдал нь юу вэ? Үүний шалтгаан юу вэ? Сэтгэлээсээ ярилцаж, сэтгэлээрээ холбогдох явдал. Мэдээж цагаан сарын битүүнийг тэмдэглэнэ үү, Дэнлүүний баярыг тэмдэглэнэ үү хамаагүй. Эдгээр тэмдэглэлт явдлын цаад шалтгааныг тайлбарлах олон арга бий. Яаж ч тайлбарлалаа гэсэн
Эдгээр шалтгаан нь дор бүрдээ сатааны гүн ухаан сэтгэлгээг хүмүүст шингээх арга зам байдаг бөгөөд ингэснээр хүмүүс бурхнаас төөрч бурхан байгаа гэдгийг мэддэггүй болж өвгдээд сте юм уу? Сатаанд өргөл барьж эс бөгөөс махан биеийн хүслийн төлөө идэж ууж наригж цэнгэн. Энэ баяр наадам бүрийг тэмдэглэх зуур хүмүүсийг мэдээгүй байхад оюун санааных нь гүнд сатааны үзэл бодол суудаг. Хүмүүс 40-50 хүрч эсвэл бүр өндөр нас зоглох үед сатааны эдгээр үзэл бодол зүрх сэтгэлд нь аль хэдийн гүн үндэслэсэн байдаг. Түнчлэн хүмүүс эдгээр санааг зөвч вэ, бурууч вэ хамаагүй хойч үедээ ялгуургүй бүрэн уламжлах гэж чадах чинээгээрээ хичээдэг. Тийм биз дээ? Тийм ээ. Уламжлалт соёл эдгээр баяр наадам хүмүүсийг хэрхэн завхруулдаг вэ? Та нар мэдэх үү? Хүмүүс эдгээр уламжлалын дүрмд хязгаарлагдаж хүлэгдээд бурхныг ирж хайх цаг зав ирч хүчгүй болдог. Нэг тал нь ийм байдаг. Жишээлбэл цагаан сарыг хүн бүр тэмдэглэдэг. Тэмдэглэхгүй бол чи гониглох босуу. Зүрх сэтгэлдээ хадгалж явдаг ямарваа мухар сүсэг чамд бий юу? Би шинэ оноо тэмдэглэсэнгүй. Бас цагаан сарын өдөр муухай өдөр байсан юм чинь энэ жилч бас тэр чигтээ муу байх босуу гэж бодож болох уу? Санаа зовж жаахан айж эмээхгүй гэж үү? Олон жил өвөг дээдэстэй өргөл өргөөгүй хүн талигаач өөрөөс нь мөнгө нэхэж байгаа зүуд гэнэт зүүдлэх нь ч байдаг. Тэдэнд ямар санагдах вэ? Одоо өөд болчихсон хүнд өрөх мөнгө хэрэгтэй байгаа нь яасан гонигтай юм бэ? Тэдэнд зориулаад цаасан мөнгө шатаая. Тэгэхгүй бол огт болохгүй. Амьд хүмүүс бидэнд асуудал үүсгэж магадгүй. Золгүйтэл хэзээ нэргэхийг хэн мэдлээ? Тэд үргэлж иймэрхүү багахан айдас өөртөлж сэтгэлдээ зовних болно. Хэн тэдэнд ийм зовнил өгдөг вэ? Сатан өгдөг. Сатан бол энэхүү зовнилын их сурвалж юм. Сатан хүнийг завхруулдаг аргуудын нэг нь энэ босоо. Сатан чамайг мэл гайхуулж, буулган авч, захирахын тулд хянаж, занал хийлж, хүлэх янз бүрийн арга, шалтаг ашигладаг. Сатан ийхүү хүнийг завхруулдаг. Хүмүүс ихэвчлэн сул дорой байдалтай нөхцөл байдлыг бүрэн мэдэхгүй байх үедээ юмыг өөрийн эрэхгүй төөрөгдсөн байдлаар хийж болно. Өөрөөр хэлбэл тэд сатааны гарт өөрийн мэдлгүй унаж, өөрийн эрэхгүй уйлдан юу хийж байгаагаа мэдэхгүйгээр аливааг хийж магадгүй юм. Сатан ийм маягаар хүнийг завхруулдаг. Гүн үндэслэсэн уламжлалт соёлоос хагацах дургүй. Үүнийг ердөө орхиж чаддаггүй хүмүүс одоо бүр нэлээд цөөнгүй. Тэд ялангуяа сул дорой итгэхгүй байх үедээ ийм баяр наадам тэмдэглэхийг хүсдэг бөгөөд сатантай уулзаж сэтгэлийг нь дахин хангалуун болгож өөрсдийн зүрх сэтгэлийг тайтгаруулахыг хүсэмжилдэг. Уламжлалт соёлын цаад нөхцөл байдал ямар байдаг вэ? Хөшигний цаана сатааны харгаар хяналтыг атгаж байна уу? Сатааны ёрын муу уг чанар явуулга хийж хянаж байна уу? Энэ бүгдийг сатан эрхэндээ байлгадаг уу? Тийм ээ. Хүмүүс уламжлалт соёлд амьдарч иймэрхүү уламжлалт баяр наадам тэмдэглэдэг нь сатаанд хууртаж завхрах орчин болдог төдийгүй тэд дуртаяа сатаанд хууртаж завхардаг гэж хэлж болох уу? Болно. Энэ бол та бүгдийн хүлээн зөвшөөрдөг мэддэг зүйл юм. 4. Сатан
хүнийг завхруулахын тулд мухар сүсгийг хэрхэн ашигладаг тухай. Та нар мухар сүсэг гэх нэр томьёог мэднэ биз дээ? Мухар сүсэг, уламжлалт соёл хоёр зарим нэг холбоотойч. Өнөөдөр бид тэдгээрийн талаар ярихгүй. Харин би мэрэг төлөг хийх, хувь заяаг мэргэлэх, хүч шатааж буддааг шүтэх гэх зэрэг хамгийн түгээмэл тааралддаг мухар сүсгийн хэлбэрийн талаар ярив. Зарим хүн мэрэг төлөг хийдэг. Өөр бусд нь буддааг шүтэж, хүч шатаадаг бол бусд нь хувь заяагаа мэргэлүүлж, царайны хэлбэрээ шинжүүлж, хувь заяагаа ийм байдлаар хэлүүлдэг. Та нараас хэр олон чинь хувь заяагаа мэргэлүүлж, царайгаа шинжүүлж байсан бэ? Үүнийг ихэнх хүн сонирхдог, тийм биз? Тийм ээ. Яагаад тэр вэ? Мэрэг төлөг, хувь заяаны мэргээс хүмүүс ямар төрлийн ашиг тус хүртдэг вэ? Ямар төрлийн сэтгэл ханамж олж авдаг вэ? Сониуч зангаа хангадаг. Зүгээр л сониуч зангаа хангадаг гэж үү? Миний бодлоор тийм байх албагүй. Мэрэг төлөг ямар зоригтой вэ? Яагаад мэрэг төлөг хийдэг вэ? Ирээдүйг харахын төлөө тэгдэг биш үү? Хүмүүс ирээдүгээ мэдхийн тулд царайгаа шинжүүлж, бусд нь аз хиймэртэй байх эсхээ мэдхийн тулд мэргэлүүлдэг. Зарим хүн гэрлэлтэй ямар байхыг мэдэх гэж мэргэлүүлдэг бол өөр бусд нь ирж яваа жил ямар шүү хиймэртэй байхыг үзэх гэж мэргэлүүлдэг. Зарим хүн өөрийнхөө болон үр хүүхдийн хэтийн ирээдүйг мэдхийн тулд царайгаа шинжүүлдэг бол зарим бизнес эрхлэгч хэр их мөнгө олохоо үзэх гэж мэргэлүүлж, яах ёстой тухайд төлөгчөөс удирдамж эрэл хийлдэг. Тэгэхээр сониуч байдлаа хангах гэж л ингэдэг гэж үү? Хүмүүс ирээдүйдх хувийн эрх ашигынхаа төлөө царайгаа шинжүүлж, иймэрхүү зүйл хийдэг. Өөрсдийнх нь хувь заяатай энэ бүхэн нь нэгт холбоотой гэдэгт тэд итгэдэг. Эдгээрийн аль нэг нь хэрэгцээтэй юу? Үгүй. Яагаад хэрэггүй юм бэ? Эдгээрээр дамжуулж зарим нэг зүйл мэдэж авах нь сайн хэрэг биш үү? Эдгээр арга нь хизээ асуудал үүсэж магадгүй тухай мэдхэд тус болно. Хэрв эдгээр асуудлыг гарахаас өмнө мэдэх юм бол сэргийлж болох үсөө. Хувь заяагаа мэргэлүүлбэл төөрдөг байшингаас хэрхэн зөв замаа олохыг харуулж, улмаар чи ирэх жилдээ аз хиймэртэй байж, бизнесээрээ дамжуулан асар их эд баялаг хураах боломжтой. Тэгэхээр энэ хэрэгтэй юу? Хэрэггүй юу? Хэрэгтэй эсэх нь бидэнд хамаагүй. Бас өнөөдрийн бидний нөхөрлөл энэ сэдвийг хамрахгүй. Сатан хүнийг завхруулахад мухар сүсгийг хэрхэн ашигладаг вэ? Мэрэг төлөг хийх, царай шинжих, хувь заяа мэргэлэх гэх мэтээр дамжуулан хүмүүсийн мэдхийг хүсдэг бүхэн нь ирээдүйд тэдний хувь заяа ямар байх, урдах зам нь ямар байгаа талаар олж мэдэх зорилготой байдаг боловч эцсийн эцэст эдгээр зүйлийг хэн угаасаа хянаж байдаг вэ? Бурхан хянаж байдаг. Энэ бүх зүйл Бурханы гарт байдаг. Эдгээр арга барилыг ашиглан Сатан хүмүүст юуг мэдүүлэх гэдэг вэ? Сатан царай шинжих, хувь заяаны мэргийг ашиглан ирээдүйн хувь заяаг чинь би мэднэ. Эдгээрийг би мэдхээс гадна хянаж байгаа гэж хүмүүст хэлхийг хүсдэг. Сатан энэ боломжийг далимдуулж, ийм арга барил ашиглан хүмүүсийг хянаж, улмаар өөртөө сохроор итгүүлэн үг болгоноо дуулууртай дагуулахыг хүсдэг. Жишээлбэл чи царайгаа шинжүүлсэн бол төлөвч нүдэ аниад өнгөрсөн хэдэн жилд чамд тохиолдсон бүхнийг
нэгд нэггүй хэлбэл сэтгэлд чинь ямар санагдах вэ? Яг зөв хэлж байна. Би өнгөрсөн үеийн талаар урд нь хэндэж хизээж хэлж байгаагүй атал төлгөч энэ талаар яаж мэдвэ? Энэ төлөгчийг би үнэхээр биширч байна гэж чи тэр дороо бодно. Чиний өнгөрсөн үеийн талаар мэдэх нь сатааны хувьд дэндүү амархан босоо. Бурхан чамайг өнөөдрийн байгаа газар руу чинь хөтөлсөн бөгөөд тэр хооронд сатан хүмүүсийг завхруулж чамайг дагаж ирсэн. Амьдралын чинь өнгөрсөн олон 10 жил сатааны хувьд юу ч биш бөгөөд эдгээр зүйлийг мэднэ гэдэг сатаанд амархан байдаг. Сатааны хэлж буй бүхэн оновчтой байгааг олж мэдэх үедээ чи зүрх сэтгэлээ түүнд хүлээлгэн өгч буй босоо. Өөрийн ирээдүй хувь заяаг хяналтад нь оруулж түүнийг түшиж тулж байгаа босоо. Хормын төдийд зүрх сэтгэл чинь түүнийг хүндэлж биширнэ. Мөн энэ үед зарим хүн сүнсээ аль хэдийн булаалгасан байх болно. Тэгээд төлөвчөөс даривхан ингэж асууна. Би одоо яах хэрэгтэй вэ? Ирэх юунаас зайлс хийх ёстой вэ? Ямар зүйл хийх ёсгүй вэ? Дараа нь төлгөч чи тэнд очиж болохгүй. Тийм зүйл хийж болохгүй. Ийм өнгийн хувцас өмсөж болохгүй. Иймэрхүү газруудаар явхаа багасгаж ийм зүйл илүү их хийх хэрэгтэй хэмээн. Түүний хэлсэн бүхнийг чи тэр даруй сэтгэлдээ тусгаж авах босоо. Түүний үгийг чи Бурхны үгээс ч хурдан цээжлэнэ. Яагаад ийм хурдан цээжлэх вэ? Учир нь чи сатаанд найдан аз хиймэртэй байхыг хүснэ. Сатан энэ л үед зүрх сэтгэлийг чинь эзэмддэг босоо. Зөгнөл нь ар араасаа биелэх үед чи төлөвчтөр шууд эргэн очоод дараа жилийн чинь хувь төөрөг ямар байхыг мэдхийг хүсэх босоо. Тийм ээ. Тэгээд сатааны хий гэсэн бүхнийг хийж, боль гэсэн бүхнийг болно. Энэ маягаар чи сатааны хэлсэн бүхнийг дуулууртай дагаж байгаа босоо. Маш хурдан түүний тэвэрт орж, хууртаж, хяналтад нь орно. Сатааны хэлдэг зүйлийг үнэн гэж итгэн өнгөрсөн болоод өнөөгийн амьдралын чинь тухай мөн ирээдүйд юу болох тухай мэддэг гэдэгт нь чи итгэдэг учраас ийм зүйл болдог. Сатан ийм арга барил ашиглан хүмүүсийг хяндаг. Гэвч бодит байдал дээр хэн үнэхээр хяналтыг атгадаг вэ? Сатан бус Бурхан өөрөө хяналтыг атгадаг. Сатан энэ тохиолдолд гагцхүү овжин явуулгаан ашиглан мэдлэггүй хүмүүсийг хуурч зөвхөн материалын ертөнцийг хардаг хүмүүсийг хуурах замаар өөртөө итгүүлж өөрт нь найдахад хүргэдэг. Дараа нь тэд сатааны саварт унаж үг бүрийг нь дуулууртай дагдаг. Гэвч сатан хүмүүсийг Бурханд итгэж Бурханыг дагахыг хүсэх үед ер нь тавьж явуулдаггүй. Ийм нөхцөлд хүмүүс үнэхээр сатааны савар руу унаж байгаа хэрэгөө. Тийм ээ. Энэ асуудал дээрх сатааны зан авирыг ичгүүргүй гэж хэлж болох уу? Болно. Яагаад тэгж хэлэх вэ? Учир нь эдгээр нь залхай ов мэхтэй арга байна. Сатан ичгүүргүй бөгөөд өөрөө хүмүүсийн бүх зүйлийг хяндаг. Бүр хувь заяаг нь хяндаг гэж хүмүүст эндүү ташаа бодогдуулдаг. Ингэснээр мэдлэггүй хүмүүс сатаныг бүрэн дуулууртай дагахад хүрдэг. Тэд ердөө хэдхэн үгэнд хуурддаг. Тэгээд мэл гайхсандаа сатааны өмнө мөрөгдөг. Тэгэхэр сатан
чамайг өөртөө итгүүлэхийн тулд ямар төрлийн арга ашиглаж юу гэж хэлдэг вэ? Жишээ нь чи сатаанд ам бүл хідүүлээ байдгаа хэлээгүй боловч сатан ам бүл чинь хідүүлээг мөн л хэлж эцэг их үр хүүхдийн чинь насыг хэлж өгөх чадвартай байж болох юм. Хэдийгээр чи үүнээс өмнө сатаны талаар хардаж, сэрдэж, эргэлзэж явсан ч ийм зүйл хэлхийг нь сонсвол сатан жаахан үнэмшилтэй санагдах босоо. Дараа нь сатан ойрын үед ажил чинь хэрэг хэцүү байсан. Дарга нар чинь чамайг зохих ёсоор үнэлдэггүй. Цаг үргэлж чиний эсрэг явдаг гэх мэт зүйл хэлж магад. Үүнийг сонсцоход чи яг үнэн ажил дээр хэцүү байгаа шүү гэж бодно. Тэгээд сатанд арай их итгэнэ. Дараа нь сатан чамайг хуурах өөр нэг зүйл хэлж өөртөө уламж их итгүүлнэ. Баг багаар чи сатаныг эсэргүүцэж чадхаа болж хардаж сэрдэхээ болно. Сатан ердөө шалахгүй хэдэн арга зал, бүр ялахгүй өчүүхэн арга зал хэрэглээд ийм маягаар толгойг чинь эргүүлдэг. Толгой чинь эргэх явцад чи байр байдлаа мэдхээ байж, яах учраа олохоо болж сатаны хэлсэн зүйлийг дагаж эхэлнэ. Энэ бол хүнийг завхруулахад сатаны ашигладаг сууд арга бөгөөд үүнээс үүдэн чи өөрийн мэдэлгүй сатаны өрхөнд орж түүнд уруу татагддаг. Сатан чамд хүмүүсийн сайн гэж боддог цөөн зүйл хэлээд юу хийхээс зайлсхийх вэ гэдгийг дараа нь хэлж өгдөг. Ийхүү чи тэр замаар өөрийн мэдэлгүй урууддаг. Тэр замаар уруудмагц чамд төвөг чирэгдэл учрах бөгөөд сатан юу гэж хэлсэн, юу хийгэж хэлсэн талаар цаг ямагт бодож өөрөө ч мэдэлгүй түүнд эзэмдүүлнэ. Яагаад ингэдэг вэ? Учир нь хүн төрлөختөн үннээр дөлмөгтул бат зогсож сатаны уруу таталт сорилтыг тэсвэрлэх чадваргүй юм. Сатаны ёрын муу, ов мэх, урвалт, хорлонд байдалтай тулгарсан хүн төрлөختөн маш мэдлэггүй, томоогүй, сул дорой байдаг босуу. Сатан хүнийг завхруулдаг нэг арга зам нь энэ босуу. Тийм ээ. Сатаны янз бүрийн арга барилд хүн өөрийн ирэхгүй баг багаар хуурам эхлэгддэг нь эерэг сөрөг зүйлсийг ялгаж салгах чадваргүй байдлаас үүдэлтэй. Тэдэнд ийм биеийн хэмжээ сатаныг ялан дийлэх чадвар дутагддаг.